Ивент тэтгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT. 3 минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж хөрөнгө оруулалт босгох бизнес найраа эхэлж байна. Цахим шилжилтийн 90 үед тооцоолон бодох механизм улам бүр боловсронгуй болжээ. Ингээд цаг бүртгэлийн Timely аппликейшнийг хамтран үүсгэн байгуулагч Болорхүү бизнес найраа хийхэд бэлэн боллоо. Гэхдээ түүнд ердөө 3 минут байна. Амжилт хүсье. Сайн байцгаана уу? Techstream компанийн гүйцэтгэх захирал Болорхүү байна. Та бүхэнд өнөөдөр хувь хүн болон байгууллагуудад зориулсан цаг бүртгэлийн Timely аппликейшнийг танилцуулах гэж байна. 2021 оны 1-р улирлын байдлаар 20 хүртэлх ажилтнтай 85 мянган гаруй байгууллага байна. 20-оос дээш ажилтнтай 6 мянган гаруй байгууллагуудад цаг бүртгэлтэй холбоотой дараах асуудлууд тулгарч байна. За, цаг бүртгэлээ хийлгэхийн тулд нэмэлт төхөөрөмж шаардлагатай байдаг. За, илүү цаг болон хоцролтын мэдээллийг дэлгэрэнгүй real time харж чаддаггүй. За, цалин бодоход төвөгтэй байдаг. Байгууллагад цогц систем байдаггүй. За, нэг төхөөрөмжөн дээр олон ажилтан хуруугаа бүртгүүлэх нь ковидын эрсдэлийг бий болгож энэ remote оор ажиллах боломжийг бас хаадаг байна. За, энийгээ дагаад байгууллагын зардал болон алдагдал гардаг. За, тэгвэл дээрх асуудлыг цогцоор нь шийдсэн Timely цаг бүртгэлийн аппликейшнийг та бүхэнд танилцуулж байна. За, манай аппликейшн та бүхэнд дараах үнэ цэнүүдийг бол өгч чадна. За, танай компани, танай байгууллага хэдэн ч ажилтантай байсан манай аппликейшнийг ашиглаад цаг бүртгэлээ хийх боломжтой. За, цаг бүртгэлийн дэлгэрэнгүй мэдээллийг real time авах боломжтой. Цалинг маш хялбараар бодож байгаа. За, хүний нөөц болон цалингийн цаг бүртгэлийн цогц системийг та бүхэнд өгч байна. За, одоо ашиглаж байгаа системийн хувьд манай API интеграц үйлчилж одоо ашиглаж байгаа систем дээр чинь ажиллах боломжтой. За, аппликейшний үйл ажиллагааны хувьд байгууллагаас өгсөн кодоороо бүртгүүлж нэвтэрж орно. За, нэвтэрснээр цагаа бүртгүүлэх, цагаа бүртгүүлснээр тэр дороо хоцролт болон илүү цагийн мэдээллийг харж болно. Ирцийн дэлгэрэнгүй мэдээллийг 7 2 7 сар улирлаар харах боломжтой байгаа. За, байгууллагуудын хувьд ажилчдаа зориулсан чиглэлээр нь мэдээлэл, сургалт, дүрэм журмаа оруулах боломжтой. Профайл дээр ажилтан өөрийнхөө мэдээллийг засах, за, цалингийн мэдээллийн дэлгэрэнгүй харах, за, хүсэлт, илүү цаг, амралт, чөлөө, зайнаас ажиллах хүсэлтүүдээ илгээх боломжтой. Мөн бусад ажилчдын мэдээллийг харах боломжтой байгаа. За, манай аппликейшний давуу тал нь нэг ажилтны нэг жилийн төлбөр нь нэг аяг кофеноос бага зардалтай. За, нэмэлтээр домен сервер авч сар улирал болгон мөнгө төлөх шаардлагагүй. За, хиймэл оюун ухаан болон machine learning ашиглаж танай компани дээр цугларсан цаг бүртгэлийн датан дээр тайлан боловсруулж өгч байгаа. За, мэдээллийн аюулгүй байдлыг бүрэн хангасан байна. 24/7 тасралтгүй үйлчилгээг үзүүлж байна. За, аппликейшн маань гараад удаагүй байгаа хэдий ч 300 гаруй хэрэглэгчтэй болсон байна. За, iOS, Android хувийн утсан дээр аппликейшн маань гарсан байгаа. За, манай компанийн хувьд програм хангамж болон бизнесийн чиглэлийн 10 жилийн туршлагатай залуучууд нэгдэж 2021 оны 6 сард үүсгэн байгуулагдсан. За, үүсгэн байгуулагдсанаас хойш Тор эцэг MN, Singles, MyQR, Timely гэх цаг бүртгэлийн аппликейшнүүд хийсэн байна. Бид бүхэнтэй хамтарч ажиллахад нээлттэй байгаа шүү. Цаг бүртгэлээ цахимаар хийцгээе. Болорхүүдээ баярлалаа. Хэрвээ та бүхэн цагаа цахимаар бүртгүүлэх Timely application-тай хамтран ажиллаж бизнесийн хүрээгээ улам бүр тэлэхийг хүсвэл Rocket Mongolia хуудасаар бидэнтэй холбогдоорой. Хөтөлбөр бодлогын зочноор үргэлжлэнэ.